Одоо байгаа хүний нөөцөнд тогтоом барих шаардлага олон улсын хэмжээнд тулгарч байна. Цалин хөлс, цар тахал, боловсролын чанар зэрэг олон хүчин зүйлээс шалтгаалan ажил олгогч ажилчдын дунд зөрчилдөөн ихээр үүсэх болсон. Хэрвээ асуудал энэ хിവэр үргэлжилбэл хөдөлмөр эрхлэлтийн асуудал хурсан байдалд хүрч макро эдийн засгийн сөргөөр нөлөөлнө гэдгийг судлаачид анхааруулж байна. Уг нь манай улсад хүн амын өсөлт оргил үедээ хүрч хүн ам зүүн цонх үе тохиож байна. Өөрөөр хэлбэл зарим өндөр хөгжилтэй орнуудад хүсэж болдохгүй хөдөлмөрийн насны залуус бидэнд бий. Хамсалтай цалин хөлс, амьдрах орчны асуудлаас үүдэн ажиллах хүчээ экспортлож байна. Хүн амын дунд хөгжрөлт ихээр явагдаж байгаа улс орнууд залуусын урт саглыг татахын тулд амьдрахад таатай бүхий л нөхцөлийг санал болгож байна. Ажиллах хүчнээ бид нар гадаад руу маш их алдаж байна. Сүүлийн үед бол Австрали руу их явж, Япон руу явж байна. Солонгос 57 орчим мянган монголчууд ажиллаж байна. Гадаадын улс орнууд бол манахаас авах ажил хүчний хавааг 2-3 дахин бараг огцом нэмээ гэж байгаа. Тэгэхээр нөгөө талдаа бас бид нэр Монгол улс ажил хүчний алдаж байна гэдэг бол харамсалтай. Гэхдээ бусад улс орнуудын жишгээ сая энэ судалгааны үр дүн харахад цалин одоогийнхаа төвшнөөс 2. эдийн засаг манаг 2.6 дахин өсчихөж одоо бид нар бол ажил хүчний дотооддоо тогтоож авч үлдэх нөхцөл байдал үүсдэг юм байна. Бусад улс орнуудын жишгийг харахад цалин нэмхийн тулд бүтээмжигч мөн нэмэх шаардлагатай байгааг ажил олгогчид хэлж байна. Судалгаагаар ажиллах хүчний оролцоо бүтээмж буурсаар байгааг тогтоожээ. Бизнесийн зардал нь айгүй өндөр байгаа учраас бид нэр одоо ажил олгогч нар бол цалин хөлсөө нэмж чадахгүй. Нөгөө талаасаа тухайн ажилтан өөрөө шаардлагатай хэмжээ өндөр хөдөлмөрийн бүтээмж гаргаж чадахгүй байгаа юм чинь өөрөөр хэлбэл тэр бүтээгдэхүүн гарч ирэхгүй, тэр гарч ирсэн бүтээгдэхүүнийг задахгүй байгаа юм чинь яаж цалин хөлсийг нэмж ажилтнуудыг бид нэр барьж тогтоох вэ? Айгүй олон жил халамжийн бодлого явсан учраас хүмүүс ажил хийх сонирхолгүй болчиход байна. Халамж авдаг байсан хүнийг ажилд орж ажил хийж сурах хандлага бий болгох, дээр нь тэр хүнийг ур чадвартай ажлын байран дээр ажилуулж ур чадвартай болгоход ажил олгогчийн зүгээс маш өндөр зардал гаргаж байгаа. Амьдрал төрөлцөөгүй цалин хөлс ажлаас сарах шалтгаан болдогч нөгөө талдаа алдагдсан боломжийн өртөг түүнээс ч илүү нөлөөлөх нь тухайлбал ажилдаа ирж очих хугацаа, ажлын байрны орчин, үүнээс үүдэх хэлэх стресс болон гэр бүлдээ гаргах цаг ажил хөдөлмөр эрхлэх сонирхлыг ихээр бууруулдаг байна. Нөгөө талдаа нийгмийн олон асуудлууд байна. Одоо ажил хөдөлмөр эрхлэх сонирхлыг одоо нөгөө тэр цалингаас гадна нөгөө нэг алдагдсан боломжийн өртөг буюу одоо ажилдаа ирж очих хугацаа тэн дээр гарж байгаа стресс за тэгээ гэр бүлдээ зарцуулах цаг хугацаа ар гэрийн баланс ч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүд нь одоо нөгөө нэг алдагдсан одоо олж байгаа олох орлоготойгоо дүүцхүүч хэмжээнд хүрээд ирэх юм гэн бус энэ бол юунууд нь тэгэхээр ингээд хөдөлмөр эрхлэх боломж нөхцөлийг бууруулж байгаа зүйлүүд байна. Хөдөлмөр эрхлэлтийн бүтээмжийг нэмэхийн тулд салбар бүрийн оролцоо чухал байна. Мөн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хуулийн цар хүрээг өргөжүүлэх, хөдөлмөр зөвчлөлийг төрөлжүүлэх болон цагийн болон төр ажил байрыг эргэцүү хүрээнд зохицуулахыг судалгааны дүгнэлтэд тодтоглоо.